цост совок үзүрч бай. Энд өгөлөх тайрдас хочод Наранбат гэгч нь таравган хүмүүсээс ганц хоёрхан төв өндөр нуруутай хинж гарсан тайрдас шиг намхан нөхөр ажээ. Тэрбээр сосны мий үед өөрийгөө тахирт туу таравган хөнгөж цоллоод нийгмийн халамжийн сангаас тэтгэмж авах гэж хэд хэдэн удаа оролцсон боловч бүтээгүй яж. Төрийн төшмөд түүнийг шинжилж үзээд чи таравган хүн биш намхан нуруутай хүн байна шүү дээ. Чам шиг намхан нуруутай хөдөлмөрийн чадвартай хүн зөндөөл байдаг. Тэр болгонд төр засаг тэтгэмж олгоод байвал манай усад ажил хийх хүн олдохгүй гэж хавтуулаагүй гэдэг. Дэгсэн хэрнээ тайрдас Наранбат хит намхан гэдэг шалтгаанаар ардын цэргийн албанд тэмцээгүй яж. Үүнээс үүдэлт тэрбээр дахиад л зарга үүсгэж эхэлжээ. Тэр нь юу гэвэл намайг тахир дутуу биш гэсэн мөрлөө яагаад цэрэгт авахгүй байгаа юм бэ? Надад ерөөсөө тахир дутуугийн тэтгэмж олго, эсвэл цэрэгт явуул гэд шалаад суучихсан байна. Төрийн төшмөдөд түүнээс салахын төс болж алил болж бүтэхгүй сурлага сахилгаар тааруу хүүхдүүдийг цөлдөг байсан гадаадын Тэмс гихч рүү явуулахар болжээ. Наранбат ч учиргүй баярлаад зөвлөл холбоот улсын Свердловск хотыг зорьсон байна. Тухайн үед гадаадын Тэмс сурч байсан 2-р курсын оюутнууд 1-р курсын хаан оюутнуудыг яг л шин цэрэг шиг дэгэлдэг байж. Энэхүү дэгээс залхаж амиа хорлох их нутгийн руугаа оргох цэрэг явдал ихээхэн гардаг байлаа. Гэвч соцныг нэг үед амиа хорлсон тохиолдлыг олон түмэнд мэдээлэлгүй нуун дарагдулдаг байлаа. Хариугийн амхан нуруутай зэрвэс гарсан хүнд таравган хүн шиг харагддаг тайрдас Наранбатыг 2-р курсын ахнаар нь эхэндээ жаахан хөөхөд гэж хөөрдөж байсан ч сүүлдээ дахиад туу таравган гэдэг шалтгаанаар үүсэн яддаг болсон байна. Үүний учир нь гэвэл Наранбат тэдэнд насаа худлаа хэлсэнд байлаа. Тэр ихэндээ би 16 настай гэж тэд курсын ихэндээ итгүүлж чадсанаар өөрийгөө жижигхэн бацаан гэж хүндлүүлэхэд хүргэжээ. Гэтэл явцын дунд түүний булхай алирч 20 настай айрмд тэнцээгүй хөгшин итгээд болж хувирхан тэр. Үүнээс болж тэд курсын их ноёднууд түүнийг харамгцаа. Хөө энэ насаанууд далдалтай хөгшин улгаачаа. Чи одоо дээш өснө гэж байхгүй. Доошо улам навтай. Гэд нуруунд дээр нь мордох зэрэгээр даапалдаг болж. Тэрч байтугай түүнд хоньны хэрмөр гэдэг хоч өгч нуруунд дээр нь мордоод ээлж ээлжээр үүрүүлдэг болсон байна. Наранбат ч яг л морь айтай тэдний хаан бол хаан ээлж ээлжээр үүрч явдаг үеийн үртэй амтан болж хувирчээ. Дийлэгч нар зарим үед Монгол хүн мориндоо хайртай байдаг юм гээд годомж талбайгаас өвс суулгаж ирээд Наранбатын өмнө тавьж наатгаа ид гэж шаарддаг байсан бөгөөд Наранбат ч тэдэнд содуулж нөдөөлөхгүй тулд өвсийг яг л адуу шиг идэж орхидог байжээ. Тийм учраас түүний тайрдас шиг намхан бид уурах шиг урт хөс хонзон хуралдсан байна. Ялангуяа тэр дээд талын курсын сайжрах Гамбатар насан тогтох гэж 3 оюутныг орхоо эцэн арандаа цуужээ. Сайжрах нь түүнийг яадаг байсан бэ гэвэл морь аятай байнга л унаж идэлхийн зэрэгцээ гэрээс нь ирсэн мөнгө төгөргийг шууд дээрэмдэд авчихдаг байж. Гамбатар нь байнга хувц хунараа угаалгаж түүгэрч төгсөхгүй хөлийнхөө шиврийг өнөртүүлж нүүрлүүн шээж таашаал авдаг байсан байна. Харин насан тогтох нь ихээхэн хорлонтой үйлдэл хийдэг байсан бөгөөд савн идүүлэх, шүн унтаж байхад нь дугуй унулах, хамарлуун оо шахах, бензин уулгах, сахлын хутаг үерүүлээд зажлуулах, монгол хүн мориндоо хайртай гээд өвс идүүлэх зэрэгээр тамалдаг байж. Тийм ч учраас Наранбат энэ гурваас хизээ нэг цагт цусан өшөө аавна гэж зандаг болжээ. Төдөлгүй 2-р курсынхан төгсөөд нутаг буцахад Наранбат хаал зэрэг болж доод курсынхан нь түүний атханд ороод иржээ. Тэрбээр би атгарч гисэн аавын хүү, цүдгэрч гисэн цэргийн хүү шүү гэдэл доод оныхон оюутнууд их гар хөлийн үзүүрт зардаг болжээ. Гэхдээ тэр өөрөө мундшгүй зовлон туулсан болохоор Шинковуудыг нэг их тэгэлдэггүй байж. Харин тэднийг өмгөөлөн хамгаалж өөрийн хамсаатан болгосон нь хожмын нэг өдөр сайжрах Гамбатар насан тогтох гурваас өш хонзон авахд туслагч болгон ашиглах овчин арга байлаа. Ням сүрэн дэлгэр талайг ич хоёр Шинков Наранбатад бараг л хайр сэтгэлээ өгч. Бид хоёр нутагтаа очиод таны өртөнд дайснуудыг даралцаж өгнө. Яагаад гэвэл та бид хоёрыг ивэлдээ авч хүн болгосон. Таны ачийг заавал хариулна гэж андгай тангараг тавьсан байна. Наранбат хариутна. Би та хоёрыг овоо зөвхөн өдөө болохоор сонгож авсан юм шүү. Хэрэг зөвхөн урууга байсан бол та хоёр өдөд амин хаана байгаа ч мэддэхгүй юмнууд байх байлаа гэдэг байж. Төдөлгүй тайрдас Наранбат сургуулаа төгсөөд нутагтаа ирж ботаникийн хүрээлэнд ажил оржээ. Тэгэхдээ тэр юуны өмнө хорхоо ийдсэн арандаа зуусан сайжрах Гамбатар насан тогтох гурийг хаан юу хийж байгааг нь мэдэж авчээ. Тэгэхэд ням сүрэн дэлгэр талын нарыг эрхийг хүлээх гэсэн боловч цээжнээс нь сонцон бусдаад төвчгийн аргагүй болгсон байна. Тимээс тэр ажлынхаа гадсын хоёр залууд үнэн уучраа хэлж дээрх гурийг залхаан цээжлүүлэхээр шийджээ. Эхний ээлжинд сайжрахаас өш хонсон авахар болж
Сайжрах тухайн үед автоц асуулын газар ноормчин хийж байсан бөгөөд түүнийг ажлаасаа дарах үед Наранбат араас нь нууцаар дагаж яваад гэрийг нь мэдэж авах байлаа. Үүн шиг амархан юм хаа байхав? Маргааш л гэхэд Сайжрахын гэр Наранбатын мэдэлд оржээ. Тэгээд өрөөнд Наранбат нэг шил архи өөртлөөд Сайжрахын зам дээр отож байгаад түүнтэй гинэд тааралцсан хүн болж жижиглжээ. Тэгснэ. Танай хинд байдаг юм уу? Хөгшөнд чинь ганц шил юм байна. Ороод уучихуу гэхэд цаатахан дуртаяа зөвшөөрсөн байна. Мэн хоёр гэрт орч тэмцэхийн тухай худлаа үнэн хууч хөөрч байтал Сайжрахын хаалгыг хүн тогшжээ. Онгойлгоод өгтөл хоёр залуу шууд дайрж орж ирээд "Танад Наранбат хэдэг намхан хүн орв уу? Саяхан энд явж байсан юм нэг хүнээс асуудал ийшэ орсон гэж байна" гэхэд Сайжрах "Манад байгаа та хоёр орж уулзахгүй юу?" гэж дагуулад гертэ орсон байна. Ингээд тэд хамтраад архитаж гарчээ. Сайжрах Наранбат хоёр тэмцэн тухай ярилцаж цаад хоёр нь тэсгөөр яриа өдөн. Тэд шүн болтол архитад нилээд цогццоосон бөгөөд энэ үед Наранбат Сайжрах руу шууд агсарч гарчээ. Сайжрах түүнийг нэгэн цагт дарамтлаж байсны хувьд бас мөчөөгөө өгөлгүй өөдөөс нь тэрсэлсэн байна. Гэтэл Наранбатын ажлын газрын хоёр залуу Сайжрахыг барьж аваад хоолоо гинж хаж "Чим одоо хэн болчиход хинт томроод байгаа юм бэ? Алан шүү" гэх хооронд Наранбат босч ирээд Сайжрахыг нүүр нүдгүй балдаж гарчээ. Харин цаад хоёр нь Сайжрахад огтхонч гар хүрсэнгүй. Тайрдас Наранбат ёстой л нөхөс сонзонгоо авч байгаа айтай Сайжрахын толгой цээжин дээр яг л тайрдас шиг үсэрч дивсэн ухаан алдуулаад айч болгоцсон ихнэрийг нь шууд хүчндэж бахтаваа хангасан байна. Эцэст нь Сайжрахын толгой руу шээж таашаал авчээ. Дараа нь гэрийнх нь хамаг л өнгөтэй өөдтэй бүхний цөлмөд ор мөргүй арилсан байна. Маргааш нь Сайжрах түүний цагдаад мэдээлж хүчин дээрмийн хэрэгтэн Наранбатыг цагдаагийнхан хайж эхэлжээ. Тэд Сайжрахын тусламжтай ам зураг гарган овг нэрийг нь бичээд бүх төрхийн цагдаагийн хилтэс дэлгэснээр бүхнээс тэмдэгтэй тайртас Наранбат 7 хоногийн дараа баривчлагджээ. Ингээд тэр хүчин дээрэм зодооны хэрэгээр 4 жилийн ял аваад шоронд морилжээ. Гэтэл түүний шоронд 2 жил болж байхад өртийн ус хонзонд насан тогтох нь хулгайн хэрэгээр шоронд ороод ирэх юм тэр. Наранбат өнгөн дээрээ түүнд очиргүй сайнширч "Чи бид хоёр сайнч мууч тэмсийн ахан дүүс шүү дээ. Хоёулаа гал хам болноо" гэтэл түүнийг элдв зүйлээр тэтгэж эхэлжээ. Тэрбээр насан тогтохыг бодвол шоронд 2 жил болчихсон хуучин ялтан болохоор хянагч нартай хэрхэн харьцах арга ухаанаа аль хэдийн олоод авчихсан. Зүгээр ч үгүй бас хит намхан нуруунд түүнд ач буйноо өгөө гэлтэй хүнд хүчээр ажлаас чөлөөлөгдөж галзуухан дахлах тоогооч болчихсон. Энэ утгаараа ядарсан хоригдлуудыг харцаараа хөдлөдгийг том гар болж хувирсан байлаа. Наранбат насан тогтохыг бүтэн жилийн турш хоолундаар ивэнтдэгжээ. Харин дараа жил нь хуучин бууны хугархай болох архаг ялтан Наранбат ууланд мод хийж байгаа хоригдлуудын тоогоочор томилогдчихэ. Тэгэхдээ тэр өрдийн ус хонзонд насан тогтохыг өөрийнхөө тусгаар авч явах талаар дээр зургийг хөөцөлцөөр байгаад санасандаа хүрчээ. Төдөлгүй тэр минжийн хангайн уулын битүүн модонд очиж жаргалаа эдэлсэн байна. Гэхдээ өрдийн ус хонзонд насан тогтохыг хорхоо ийдсэн гарандаа зуусан хിവэр. Цаад насан тогтох нь энэ тухай юу ч мэдэхгүй Наранбат намайг халамжилж байна гэж бодсоор. Нэг удаа ялтнууд байрлаж байсан газраас 10 км зайд 3-4 хоногоор мод хийхээр болж Наранбат насан тогтох хоёр хоолыг нь зөөж аваач хар болсон байна. Тимээс Наранбатын сэтгэлд нар гээгээд явчихсан бөгөөд тэрбээр 3 хоногийн турш насан тогтохтой хоёулахнаа байх энэ хүү завшааныг ашиглахаар шийджээ. Тэгэхэд ердөө хоригдлуудыг дөнгөж хөдөлмөгцөл Наранбат насан тогтохын толгой руу модоор цэхэд ухаан алдулчихсан байна. Энэ хооронд түүний майхнасаа нилээд зайдуу байх бүдүүн модны ёроолд чирж авчираад хөл гарыг нь модонд хүлж өргөчээ. Төдөлгүй насан тогтох сэргийж ирээд "Наранбатаа чи яаж байна?" гэхэд "Яах юу байх вэ? Өртийн ус хонзонгоо л авах гэж байна. Чи намайг Свердловскийн тэмцэд байхад яадаг байлаа. Одоо нэг санаат хаач. За яадаг байснаа хурдан хэл" гэж шавдуулжээ. Цаатах нь "Би ахлах курсын хувьд чамайг хаяа нэг дэгэлдэл байсан байх. Гэвч одоо тэр цаг үе хэдийн мартагдаа бидтэй. Чи бид хоёр гал хам болчихоо бидтэй" гэж гонгинжээ. Гэтэл Наранбат "Мартагдаа бидтэй хин шүү. Тим хогийн юм чинь хизээч мартагддаггүй юм. Би бүр хорхоо ийдсэн араанда зуусан. Чи надад савн идүүлдэг байсан. Шүн унтаж байхад дугуй унуулдаг байсан. Хамарлуу оо шахдаг байсан. Бас бензин уулгадаг байсан. Мөн сахлын хутаг үерүүлээд ажилуулдаг, залхиулдаг байлаа. Энэ бүхнээс хамгийн муухай дормслол гэвэл намайг морь болгож унаад зөксөхгүй. Монгол хүн мориндоо хайртайгээд надад өвс идүүлдэг байсан шүү дээ. Одоо чи миний гараас гарахаас өнгөрсөн. Чамайг би бүтэн 3 хоног тарчлаа. Харин 3 хоногийн дараа хулгайч нарыг уулнаас бууж ирэхэд ус цөөдөг морин тэргэнд дайруулад өгчихсэн гээд чиний цогцыг үзүүлнэ" хэмээжээ. Өөрөөс нь жинхэнэ үхэл үнэртэд явчихсныг насан тогтох саяал нэг юм ухаарад Наранбатыг тайвшруулах бүхий л арга чаргаа дайчилж эхэлжээ. Гэвч цаатахын түүнийг "Айтай таатай" үг хэлэх болгонд "Үгүй шүү, чи намайг яадаг байлаа" гэд огт хавтуулсангүй.
Тэгээд тэр насан тогтохыг хүлээстэй жигт нь орхиод ялтнуудын хоол хундыг ганцаараа хөргөж өгөхөөр явжээ. Наранбатыг оройхон хэрд ирэхэд модон төлөөсөн насан тогтох үхлийн хатлаа ам цангаад байна, би засмаар байна гэж хашгичж гарсан байна. Гэвч Наранбат түүний гуйлтыг огтхонч тоолгүй амд нь алчуурч ихэж дуугүй болгоод унтаад өгчээ. Маргааш өглөөний сэртэл насан тогтох үнэн сэтгэлээсээ уйлж унжин, Наранбатаа миний хөгш найзыгаа суллаач тий, би өсөөд байна, ам цангаад байна, би засмаар байна гэж зовлонд очиж ихэлсэн байна. Гэтэл Наранбат хүйтнээр инээмсэглээд, "Өө чи өсөөд байна уу? Цангаад байна уу? Би чамд идэх уух юм аль хэдийн бэлтчихсэн шүү дээ" гээд хувцас хунар хийдэг олгой хаймраар хийсэн богцоо онгойлгоод нүүр гарын саван, "Оо, бас нэг шилтэй юм гаргаад ирчээ. Тэр нь бензин байлаа." Тэгээд насан тогтох руу дөхөж очоод, "Чи надад саван идүүлдэг байж билээ. Өсөөд байна гэлөө. Одоо чамд саван идүүлнэ" гээд түүний амруу бүхэл бүтэн нүүр гарын саван чихэж өрхчээ. Цаадах нь ханиалгаж цацаад хөөсөрсөн цагаан ямар бөөлжөөд сүйд болсон байна. Энэ хооронд Наранбат түүний хамрын нөхрөө оош ахаа бас марцсангүй. Насан тогтох бүтэн цаг гаруй ханиалгаж бөөлжөд зогсохгүй өмдөндөө чацаг алдах зэргээр алигаа алджээ. Тэгээд жаахан тайвшраад эхэлэл Наранбат, "Чиний ам цангаад байна гэлөө. Одоо чамд шингэн юм болгоно" гээд тас тас хөхөрснөө шилтэй бензиний онгойлгоод насан тогтох юм руу цутгаж орхисон байна. Бензин залгсан хүн ямар л өлегтэй байв гэж насан тогтох 30 минут ухаа алджээ. Төдөлгүй түүнийг сэргээд ирэхэд Наранбат, "За ямар байна? Надаас дахиад чи хоол хунд нэхэд үзээрэй. Гэхдээ яг хоёр хоног өсгөлэн байсан чамд орой нэг жаахан хоол өгнө. Тэр болтол харин чи чимээгүй байгаарэ" гэж анхаар болжээ. Насан тогтоход өөрийгөө занаж зүгхээс өөрө арга чарга байсангүй. Тэрбээр гадаадын тэмсийн умгар өрөөнд босдод саван идүүлж бензин уулгаж байхдаа багталтай нараггүй инээж хөөрч байсан босов. Зарим нэг ойврын саксуу итгээд насаараа хүчтэй давлгун явах юм шиг сандаг. Ер нь бусдыг зовоож тачлаасан хүн өөрөө хожим ямар нэг байдлаар зовж тачилдаг нэг ортой. Өнөөдөр армийн анги салбаруудад бибинээ дэглэж тамлах явдал айн бүхтэй зуралцаар л байгаа. Адгийн наад захын жишээ гэхдэл, зарим нэг овлог муутай хуучин цэрийг өөрийн гарын доор ядарсан шин цэргийн тавтай хоолнд нус цэрэг хийгээд хүчээр идүүлдэг гэж байгаа. Хожим мөнөөх шин цэрийг нь хаа нэгтээ тааралдаад өөрт нь нус цэрэг идүүлбэл хогчно гэхээс өөр яах билээ. Овоо босхоогүй бол шаазгай ханаас суух билээ. Насан тогтох хэрвээ нэгэн цагт саван идүүлдэг бензин уулгадаг аимшигын мухай овоо босхоогүй бол өнөөдөр өөрөө ингэж ташлахгүй байх байлаа. Юу нэ альва хүнийг өөртөөгөө айлтхан зөвлөх хэрэгтэй л дээ. Олон жилийн өмнө Наранбат саван идүүлээд бөөлжүүлж байхдаа насан тогтох бах таваа хантал инээж байсан бол энэ удаад Наранбатын инээх хэлж иржээ. Наранбатыг орой жаахан хоол өгнө гэж ам гарсан болохоор насан тогтох өсхийн ирэхэд, "Одоо надад нөгөө хоолоо өгөөч, би өөсч өглөө" гэж хашгирчээ. Наранбат дуртай наргагүй босч ирээд, "За миний хөгшин орой хоолоо идээд унтаж амар да. Маргааш чиний амь настай ярина. Чич морин тэргэнд дайруулж өгөх тавлантай хүн дээ. Монгол хүн мориндоо хайртай байдаг юм. Маа оройныхан хоол игээд" гээд хажуухан талаас нь өөс сулгаж аваад амрунж гэж гарчээ. Тэгээд тэр, "Би ч хойно байхдаа энэ муу өвсийг мөн чих хийдсэн дээ. Их өссөн цагт хоол болчихдаг л юм. Миний хөгшин идээд" гээд хав ойрынханд хамаг өвсийг зулгаагаад амрун зогсоо зайгүй чихсэн байна. Энэ цагаас хойш насан тогтох түүнээс илдэж шалтгаан юм нэхэж өөрийгөө зовоохыг хүссэнгүй. Тэгээд нэг юм модонд хүлээстэй чигээрээ унтсан болоод өглөөс эртэл Наранбат түүнийг хөнөөх гээд аль хэдийн бэлтчихсэн байхын тэр. Морин тэргэнд дайруулна гэж яриад байсан нь худлаа болчих өрчээ. Харин морин тэргэн дээр байсан 200 литрийн устай поошхийг түүний толгой дээр унагаар шийдсэн байлаа. Тэгээд морин тэргээ насан тогтохын хажууд зогсоож байгаад 200-ийн поошхийг өнхрүүлчихжээ. Гэвч насан тогтох бүр мөсөн өхөж өгсөнгүй. Нүд аман цэхилзээд уруул аман татвалдаад байсан тул Наранбат поштой усыг дахиад морин тэргэн дээр гаргаж байгаад насан тогтохын улаан үрлүү түлхэж орхижээ. Тэрбээр ийхүү хорхоо айдсан арандаа зуугцсангүй шонзонгоо багталтай наргагүй тайсны эцэст насан тогтохын зогцыг модноос салгаж майхныхаа ойролцоо чирж авчирсан байна. Тэгээд шууд л ууланд мод хийж байгаа хоригдлууд руу харайлгажээ. Титэн дээр дөнгөж очиутал, "За баларсан шүү. Цаад насан тогтох чинь морин тэргээр ус авчирч явтал 200-ийн поштой ус газрын гуруу өнхөрч ирээд сэжэн биеийг нь дайрчихсан. Тэгээд амсгаагүй болчихлоо. Миний газар дээр ганц гал хам өнгөрчихлөө шүү дээ" химээ нүднээсээ нулимс тусдуулан амсгаадчээ. Хоригдлууд энэ үгэнд итгэж байсан ч хэргийн газар шинжээчээр ирсэн албаны хүмүүс итгэсэнгүй. Талигач зөвхөн поштой усанд дайруулсан бос гар хөл нь хүлээстэй байснаас сулгарч гэмтсэн. Хин нэгэн хүн ташлаач зовоосон уулмөр хангалттай олдсон бөгөөд түүгээрч барахгүй бүдүүн модны ёроолоос бензин өвс болон савангаар бөөлжсэн бөөлжс хүртэл олдсон байгаа юм. Тайрдс Наранбат 3 хоног байцагдсны эцэст өөрийнхөө тэнэг байдлаас болж үлдээсэн нотлох баримтныхаа өмнө хилээ гарган бууж өгчээ. Гэвч санаатайч бай санамсаргүйч бай ялтныг алсан ялтан цаазаар авахулдаггүй нсэн.
Наранбат хөс хонзонгийн сэтэл дээр хүний аим санаатайгаар боснуулсан энэ хэрэгтэй шууд л гяндалсан байна. Тэрбээр гяндан дочоод хүний аим бүлэглэсэндээ огтхонч санаа зовсон шинжгүй. Одоо миний ус хонзонтой хүнээс Ганбаатар гэдэг нөхөр үлдсэн. Тэрийг л үнэндээ яаж чадсангүй дээ хэмээн гасалж суусан гэдэг.